Facebook stream sharing гэдэг үү? Extension гарсан. Extension гарсан ба. Facebook chat-ийг яагаад гаргасан? Тэр дэшө 5 үг гэл нэрч байна. 5 үг. 5 үг гэл нэрч байгаа юм байна. Хамгийн дэрэг. Энэ санаа. Санаа маань хамгийн том юм шиг санаа. Ойн юм биш юм. Тийм. Энэ санаа дараагийн schema designer гээд яаж болох вэ? Би хийдэг баруун хүмүүс юм бүлээд болчихдээ. Би өмнө юм. Чиний санаагаас асуусан, санааг асуухгүй юм юм. Ингээ хийчихдээ баг болох юм уу? Ийм ийм CMS гэж байна. Дараа хийж өгдөө. Яг тэ бат энэ гоч генератор гараад өгч гаргаад байна. Энэ яан гэхээр нэг контент гэдэг нэг юм байна. Контенттэй relationтэй байна. Контент type-тэй байна. Контент дотор field-тэй байна. За жишээ нь одоо ингээд үнэн title айлс өөр байгаа шүү дээ. Бүх контент дотор зургтай хамаарч зург гэдэг field нэмээд method гэдэг юм шүү дээ. Зург гэдэг field-ийн төрөл нэмээд чи нэг юу мэдээлэл хам коммент яг текст дээр гэж байна. Фидбек төрөл юм байна. Тэнийг нь төрлийг энэ дээрээ аваад тэнгүүдээ тэр хоёрын нэг сухах энэ дээр гаргаж байна. Тэгээ энэ яаж ажиллах вэ? Одоо бүх төрлийн контентийг одоо жишээ нь хийж болж шүү дээ. Ямар ч хамаагүй контент үүсгэж болж шүү дээ. Видео нь болон юу гэх юм. Тэр нь энэ дээрээ хадгалагдаад тэрнийг нь утгууд энэ дээр хадгалагдаад хоорондын харилцаан жишээ нь категори гэдэг контент үүсгэж байна. Категори гэдэг контент үүсгэдэг. Категори гэдэг контент дотор үүсгэж болно шүү дээ. Тэгвэл тэр контент нь юу яаж болно? Категори дотор өөр контентуудыг агуулж болно. Тэгвэл энэ нөгөө нүлектрал гэдэг үс хэлсэн. Тэгвэл нөгөө үйлчилж болно. Хин нөгөө хинийхэн дотор хин байх уу гэдэг шийдэж өгч болно. Тэгвэл ингэж хийнгүүтэй бүхний юм байгаа шүү дээ. Энэ бүхэн ингэж бүрдсэн шүү дээ. Нэг контент үүсгэж шүү дээ. Үүссэн контентыг эсэжсэн байна. Тэгвэл яах вэ? Би ернац чагараад байхгүй. Энэ одоо бүх үүссэн юм байна шүү дээ. Энэ бүх үүссэн. Одоо ингээд нэг контент үүсгэхэд бол эндээс нэг юм аваад, эндээс нэг юм аваад, эндээс нэг юм аваад ингээд нийлүүлэнгүүтэй. Нийлсэн юм маань нийлж дуусаад юу болохоор байгаа юм тест. Тэгэл JSON API-аар байгаах гэх юм. Шин нэг ингээд нэг юм цогцсон үүсгэж болно шүү дээ. Тэрний гээд нэг юм JSON файл үүсгэж болно шүү дээ. Том юм яваалаа. Тийм. Тэрнийгээ шууд кэшлж шүү дээ. Тэгээд энэ юм тэгэхээр энийг нэг нэгээр уншаа шүү дээ. Нэг зөвхөн кэшлээр гаргаж ирэх үү? Нөгөө олон шилэгт хийхгүй нэг шилэгт хийсэн. Тэнгүүд буцаад яах вэ тэгэхээр администратор очоод нөгөө контент солих шүү дээ. Контент солихдоо нэг тэгээд тэгэл бол. Контент солих үед тийш байгаа. Тэр үед хэдээс select хийхгүй. Тэгж ажиллах юм байна. Энэ team гэж үүсгэж байгаа. Сүүсээ шууд start хийх гэж байна. Ан team гэж үүсгэж байгаа. За шууд 5 үг гэж хэлж байна. Тэгээд хоёр тал байгаа. Эхлээд багч. Ийг гэдэг таахгүй. Хоош ойлгомжтой list API юм. List API гэдэг нь юу талд нь React гэдэг нь юу гэх юм. Айл алин санч юм чи юу өөр хэрэг юм бэ? Юу ч бич ялгаагүй. Сар үл өөр төрөлд тоххой болсон. Тэр юм бий гэж үзэв. Чи юу зөв адилхан санч шин. Барин их ялгаа байх. Тэгвэл React гэдэг юм. React хийх гэж оролдлоо. Би үгүй юм чи юу баахгүй. Туштай баахгүй. Тэгэл тэн дотор юу юм тэгэхээр за нэг юм дээр бол хэрэглэгчийн бааз байгаа гэж бодчихъя. Хэрэглэгчийн бааз байна. А тэнгууд хэрэглэгчийн нэгдүгээр нь үгийн тэмдэг хэрэгтэй байна. Ямар үг байх вэ? Одоо үгийн сан багцтай шүү дээ. Тэгэхээр англиас монгол гэх ганцхан юу байхгүй ингээд байгаа байхгүй. Бүх төрлийн японч гэх юм уу, тийм японч гэх юм уу, хамаагүй. Тэнгууд би хамаагүй байх гэдэг юм. Шин language the words гэдэг. First language, second language. Баа. Тэгээд за words гэдэг үгсэн юм тэр хэлчих чинь байна. Class name word word дараа үл хийж явах юм. Модел юм гэж нугасан. Аппам юм. Аппс үгийн тэм. Тэнийг сольж болно уу? Заавал арахшаа. Зэр ингэх гээд байгаа байхгүй юу? За нэг үг орж ирэн заа. Тэрнийг нь утгамаа гэж багс та. Тэгээд эхний код гэж багс. Тэр одоо чи англи хэлтэй. Тэгээд японоор сурах гэж байгаа бол чиний логин хийж авах үг чинь одоо энэ үг чинь суур утга нь англи,
тийм гүдээ тэрний нөгөө орчуулсан утга нь ямар ч хамаагүй хилгэж болох боломжтой хоёр тийч юм аа байхгүй тийч юм бол тэгэхээр ирээдүйд нөгөө үгийн сан орж ирж байгаа шүү дээ өмнөс орж ирэнгүүт тэрнийг ингээд үүтэй аа мөн дахиад нэг релешн хийх байх юм шиг тийм тэгэхээр заа чи яаж зөвхөн болох вэ гэхээр тэгэхээр зөвөр words гэж яа чи нэг үг ягаад релешн дээр хийж бол эсвэл би нэг дээр яагаад хийж чууд арай ядлаа тэгээд нэг бичгийн words арай дотор нэг эхнийх дээр нь одоо language юм гэсэн үг бол аа дараач дээр нь орчуулсан үг бол тэгэл юм мэт юм уу юу гэдэг чи чи дараа нь нэг яаж авч ирэх юм тэгэж ихтэй дээр хийчих шүү дээ арийг бусаа татгалж байгаа гэдэг одоо жисм болоод татгалж байгаа гэсэн үг үү тийм ер нь олж ирсэн тийм үү жисм аа шүүсэн гэж language code бичихгүй хатаас тэгсэн ч юм бас яг уу Яг нэг апдейт хийх код мод бичих гэж байгаа хөвгтөө болсон шээ тийж бол амарсан тийм юм. Одоо ингэж ингэж юм байна. Эхлээд хоёулаа үгийн сантаа олсон. Үгийн сантаа болонгуудаа энэ үг ямар хэлний үг юм? Энэ үг тэр ямар хэлний үг юм? Ямар үг юм гэдэг нь. Энэ үгний утгууд нь олж хэрэгтэй байна. Тиймээс цаа тэр нэг клараар дараа нь ингэж энэ нэг өөрчлөлт төр хөвгтөө яг хамгийн тийгэд авчих. Тэбл нис тээ класс нис хөө энэ ганц үг чинь шүү дээ. Тэгвэл энэ нөхөртөө болохоор word-ийн ID-г дараад чи. Тэ. Тэр орчуулах нь байна шүү дээ. Language code. Үчиг болохоор зүгээр feature. Тэр нь feature байхгүй. Энд дөрөв feature language-тэй Word-ийн ID тэгээ language code аа language гэдэг нь код гэж байна. Тэгвэл language. Language-а юу болох гэж байна? Бусад бас тэгэхээр нэг төвлөрөх болох гэж байна. Гэхдээ энэ часах юм шүү дээ. Language ID гэдэг нь чинь юу вэ? Language ID гэдэг чинь энэ бүхний төчил болох чинь. За тэгээд language ID энэ үгний ятсан. Тэгээд одоо зөвөр үг нь олж хэрэгтэй тийм. Word нь олж хэрэгтэй. Тэгээд нэг үг чинь олох хэрэгтэй болно шүү дээ. Тэгэл ачаал тавиал болж байна. Тэгэхээр чинь тайлбар тайлж байна гэсэн үг тийм. Одоо энэ нэг чинь бол олон үгтэй байж болж байгаа гэсэн. За энэ дээр hello гэдэг үгэн дээр орж ирлээ. Англиний код нь English. Энэ дээр орчуулсан сайн байна уу? Сайн уу? Word ID нь хэдэг нь болох нь language ID нь хэм нэг ойлгомжтой шүү. Энэ яг их санаа багцны үн дээр тавьчихсан юм. А тэгс юм болов. Тэгээд туудам бэрэж байдаг юм. Тэний тань юм. Сайн хэрэгтэй юм аа чи гэсэн. Нэг юм өөрөө. Тэгвэл за тэр яах вэ? Language авчихад ID болох шаардсан. Энийг дараа нь өөрчлөлт үүндээ асуух юм байна. Тэгэхээр зөв юм байна. Юу хийх хэрэгтэй байгаа гэж бодож байгаа. Word translation дараагийн language. За тэгээд тайтл байна. Нэм гэдэг нь нэм. Код гэдэг нь нэм. Language inner гэж яахгүй. Language title гэж хэлдэг. Бас тэр тайтл гэж хэлэхгүй. Тайтл бүр юм. Стандарт тавьчих заяа. За тэгээд language table руу админ орж ирлээ. Админ нөхөр маань юм орж ирнэ. Хорч үү хэлний үсээ зөвөл хэлнэ гэдэг нь болоо шин шинэ. Ингээд language ID-ийн хувьд нэг юмс чинь English нь орж ирнэ гэдэг л байна. За энэ ингээд манай хэлний сан time stamp-ууд нь байх хэрэгтэй. Тэгэж тэр юмс хаос нэг гэж байна. За ингээд л үгийн сан болоод.
Тэгэл болоо. Тийм. YouTube нь болоо. Одоо би нэг Монгол англиар үг хайлаа. Англи үг нь юу? Англи word-с хатаа гаргаад word-аас сэлгэдгээр гаргаад ирнэ. Translation-с нь хайх юм бол translation-с нь бас хэлний word-с нь word-ийг хайх гэж байна. Тэгээд энэ нь харьцаж байна. Хоёр word-с гэдэг хэлэлцээр болох юм. Гэтэ би ингэж бодож байгаа байхгүй. Одоо чинь хай гэдгийг нөгөө төлө сайн байна уу гэж орчуулж байгаа шүү дээ. Тэнгүүд сайн байна уу гэж үгүй биш юм чинь сайн гэдээ хаарч энэ гарч ирж болохгүй. Тэгэхээр Монголоос англи, англиас монгол, монголоос хятад гэдэг юм тийм бүгд тус тусдаа транслейшн болохгүй. Тэгэхээр баг саварч байгаа гэдэг тийм. За тэр яг ингэж хийж байгаа гэдэг тийм юм шүү. Тийм ингэж хийж байгаа чинь амар их хэл болчих жоохгүй. Амар их хоёр дахь хэлчих жоохгүй. Одоо ингэж Татано. Шин хай хай хайг сайн гэдэг ингээд тийм болон тоцгоор байна. Тэгээд тэр чин дараа нь сайн гэдэг тайсан чин хай гэдэг үг цаадах болохгүй хэвээр гүйд гээд тийм санаа төрчихсөн. Ингээд орчихсон. Энэ нэг манай үгний санаа. Одоо тэнгэр дараачихан хүн. За, логийн нэг одоо нөгөө тэр хэсэг бол бэлэн байгаа дараа үг. А юу хэрэгтэй вэ гэхээр нөгөө хүн тэжсэн үг нь болох гэдэг байна. Тэгэхээр user word гэж тэмдэглэв. Тэг. Энэ болох юм шүү дээ. Энэ user word гэдэг талаас харъя гэх юм. За энэ нь болохоор ч юм ба шүү дээ. Green. Энд дээр юу хадгалах гэдэг нь вэ? Энэ нөхөр өнөөдөр орж ирсэн шүү дээ. Орж ирээд энэ хүнд бид 5 үг өгөх ёстой. Тэгтээ 5 үгээ шатын зааж өгнө. А тэнгууд энэ дээр нэг юм орж ирсэн. Дээрх төрлийн тийчрээд хэлчихэд болохгүй бол. Тайны тийчрээд хэлчих юм. Заасан олон шатга шиг смол тийчрээд хэлсэн. Хамаа. Нэг шалхгүй л тайны хэлчихсэн нэг юм болчихсон юм тийм. Хоёр онд болгосон юм тийм дараа нь хараа. Араа чи шатаасан чинь бүр хүмүүс ялгаатай юм. Хязгаар мэдтэлж байгаа юм бол олон болчтой боллоо. Нилээ гэх юм чи. Тэнгүүтээ мань нөхрийн өнөөдөр ID word. Тэгэхээр энэ чинь байна шүү дээ. Word-ийн ID-г хадгалахаас өмнө яаж хадгалах вэ? Энэ төгөл зөв relation table гэсэн юм шүү. Зүгээр үнэсээ дэрдэшнэл дээр бүгэн нэг өөр хэрэгтэй user ID байр чинь. Word-л user ID. Тэгээд word та ийм юм дээр яг word гэдэг шиг ID-г нь арай яар хэлчихсэн байхгүй юу? Ингэчих юм бол одоо энэ хүний хэдэн үг хэлчихсэнийг бол хэлчих болно. А тэгээд өдөр хэрэгтэй баг тийм. Тэр хүнийг за тээжилсэн тэр өдөр тэр 5 үгээс өөрөөр харуулчихсан шүү дээ. Зөвхөн 5 үг харуулчихсан. Тэгэхээр тэр хүн тэр өдөр 5 үг харчихсан гэж бодлоо. Энд зөв хийж болох уу? Тэр бүх тээжилсэн юм шүү. Энд чинь бол тээжилсэн юм аа. Тэгээ на энэ бол ерөөсө харагдсан ч гэдэг юм аа. Одоо энэ дээр зөв цацсан юм шиг юм лээ. Сэтгэл хөдлөл юм лээ. Тэгэнгүүтээ юу ачиж болох юм бэ? Стед нэмээд харагдсан. Уус огноод байгаа юм чинь. Харагдсан. Тэгэнгүүтээ уншсан ч гэх юм. Уу харагдсан. Шалгасан, зээжсэн ч гэх юм. Тэгчихв. За стед нь enumeration байна гэж одоо тэнийг help гэж хэлээ дараа нь. Батгүй юм шиг. Тэгээд тэгээд энэ хүний тэгж зүгээр болоо. За мэн хөрөө логин хийж өдөр болсон хэрэг болох юм чинь. Тий, одоо өдрөөр. Би ачаа нөө нийт зэжсэн жив. Нийт зэжсэн гэж хэлсэн шүү дээ. Мөн зэжсэн. Тий, гарч ирнэ. Тий, гарч ирнэ. Инх бохгүй. За өнөөдрийн үгнүүд ингүүд селект хийгээд тайм стамп нь created at гэж селект хийж хагаад өнөөдөр 5 үг хэрвээ шалгаж үзээд үг байхгүй юм бол шинээр үг оруулж ирээд эндээс нь оруулж ирээд харуулчихна. Тэнгүүтээ өмнөх зэжлснүүд нь хаанаад энэ дотор байгаа юм шиг.
нэг гэх юм бол юу харагдсан. Хоёр гэх юм бол шалгалт авсан ч гэдэм юм. Тэгж л одоо. Тэгэл юугаа дахин нэг бичээлх юм биш үү? Тийм. Тэгэл 7 хоног өмнөх нийт ажил үгээ харах юм бол чи зүгээр л өөрөх юм. User ID аа. Тэгээ өөртөө байгаа бүх үгээ гаргаад иш болно шүү дээ. Болох байх. Тэнгүүт дараа нь энд 7 хоног төлөвлөсөн юм бол time stamp credit data гэсэн бүгд нэг гараад ирнэ. Тэнгүүтээ тэгээд шинэ үг байгаа хэсгийг харахтаа энд байхгүйгээс эндээс өөр хүн лэвдэж хийх гэх нэгэл боломжтой. Тэгэл болно дээ. Нэг зэн хийгээд үтээж байгаа. Энэ нь сайн байна. Тэнгүүт одоо user level-ийг ингэж тасны шаардлага байна. Тэгэхээр хэрэгтэй юм. Тэрээс профайл хийчих. Нөгөөхийн юу цааш чек хийх гэх юм. Одоо нөгөө чи эдгээр левел дээр байгаа мэдэхгүй шүү дээ одоохондоо. Тийм үү? Тэгээ чиний эхлээд нэг левел дээр эхлэн шүү дээ. Тэгвэл нэгдүгээр левел дээр үүсэж эхэлж байгаа. Нэгдүгээр левелийн 100% гэсэн үг зэжсэн байх юм бол ингээд ингэ селект тэгээд идэв хөлтэй ч юм уу зэжсэн мэт юм биш шүү дээ. Тэнгүүд чинь левелийг авах хэрэгтэй байна. Тэгэхээр user level гэж авах шүү дээ. Би тасмаар мэдээж өрчихлээ. Өөр user-тэй нэмж болох юм чи юу гэдэг вэ? Надад явцсан юм дүнд чирэх байх гэж одоо юм шиг. За тэгээд нэг юм байх гэж байна. Шар тавах байх байна. Чи юу хийж байгаа юм бэ? Шалгалтын тэмдгийг яаж хийх вэ? За тэр үрт цэжэс үгнүүдийг харуулаад. За тэр үрт жах энэ 7 хоног ч юм уу тэр цэжэс үгнүүдийг харуулаа. Тэгэл word ID бах юм шиг байна. А цэжэс нь цэжлэг үгийн бүр яа гэж вэ? Зүгээр л юу нь харуулах гэж байна. Тийм дүн л тавчмаар байгаа юм байна. Утхан мөн үү гэж. Энэ утхан мөн үү гэд. Тэгэхээр чинь хоёулаа юу яах хэрэгтэй болох юм шүү дээ. Нэг random table яг юм энэ үгний утгыг энэ translation тань random-аар харьцуулчихсан дөрвөн сонголтын нэгэн зүг байхаар тийм юм хэрэгтэй болох юм шүү дээ. Тэрнийг бол хийж болох юм асуудал юм. Тийм бол тэгж яваад байна. Тийм list дээр үү. Тийм. Үгүй гэдэг аахгүй. За мань нөхөр нийлээ. Өнөөдрийн 5 үгөө хийчихсэн шүү дээ. Тэгээд орой болоод шалгалт өгөхөр болно шүү дээ. Орой болгоо шалгалт өгөхөр боллоо. За окей. Юу цэжлэг үгөө шалгана үгэл. Тэгэл нөгөө өнөөдрийн 5 үг чинь гарч ирээ. 5 үгийнхэн шаардлын 5 үгийнхэн шаардлын 5 4-4-ийн сонголттой. Тэгээд сонгоо. Тэрсэн бачих юм шүү. Болон гоцоо шүү. Бичлээ юм л яг л бичихсэн. Тийм аа гант тахт. Хүн хичээс болдог. Чихнээс юу яасан бэ? Өөрөө ингээд утгуудаа нэмээ явчихсан юм лээ. Translation. А тийм үү. Өөрөө үг юм шүү. Үгүй тээ. Би ч ямар юм бэ? Чисээг өөртөө зөв. Чи аагүй тээ. Талчихсан шүү дээ. Нэг ном юм шүү. Хаа өөрөө үг нэмдэг оо. Тэгээд нэг үүтэй сүлжээсээ өөрөө юм шалгалт авчихсан. Тэр лана чи монголоор бичих юм уу? Аа, өмнөд өмнөд биш энэ юм. Тэгэхээр нэг үүтэй орчуулга оруулсан тэрвэр сонголт өгсөн юм байна шүү дээ. Яг яаж бичих юм? Гэтэл чи шалгалтыг бид нар базар хадгалах шаардлага байхгүй шүү дээ. Тийм. Генерал хийчихсэн шүү дээ. Генерал хийгээл тэгэл мань хүн user ID-г нь хадгаллаа. Тэгээ тийм хадгалах юм шаардлагач байна шүү дээ. Баг шалгалтыг харуулах зэрэг байхгүй юм шүү дээ. Функц л байгаад тэр үүдээ шалгаад уусан юм чи өөрөө шалгаад болчихсон юм. Яг хоо хисторигийн үднэс ямар түн авч ирсэн яаж болох юм зүгээр ингэ чинь. User ID-ийн ID тийм тэгэл грид хэрэг юм байна.
Greatest Small Adventures гэх юм байна. Хуваарлаа юм. Тийм ойлгож байгаа. За ингээд exam болсон. Өгнүүд болсон. Нөхцөл нь болсон. Нийлээд болоод болсон. Өөр санд болохын ч асуусан байх юм байна. А өөр үг нэмдэх боломжтой байхгүй гэдэг юм тийм. Тэр тийм яа. Юу заавар болчихож байгаа юм. Тийм баазын дотор. Зөвхөн user words гэдэг тусдын юм шиг байх болно тийм. Тусдааны пейж л. Тийм ч болохоор user words юм байна шүү дээ. Хоёр table юм. Хоёр юм шиг ингэж хэлдэг user words ингэж хэлдэг байна. Аа. Монитын юм уу гэж хэлж үзсэн. Тэр exam дээр transcription дээр. Тэр юу гэдэг юм бэ? Ачаа юм шиг. Юу юм бэ? Хүмүүс юм тэр асуулт нь. Чи гоё юм тэр юм. Гэтэл зүгээр хоёулаа бүтэн дээр амжиж чаг болж байна. Одоо тэр юм гин заяа. Backend дээр зүйлээс. Чи одоо just backend дээр гэдэг. Тэгэхээр саарын үсний юм гэдэг. Тэр би бас бол. Тэгэд юу яа? Хэр ко би колонт ч байлаа. Битбакет чинь юу яж болно шүү дээ. Багаар яж болно шүү дээ. Тэгээд битбакет яачих. Чан миний битбакет байгаа юм. Би сар байна. Тэг чинь юу ч би яагаад open tab гэж хэлдэг байхгүй тийм үү? Юу ч үгүй. Зүгээр хоо хүмүүс тийм манайх нь тоглож нэг сурч юм байна шүү дээ. Зүгээр open tab-аар тэгээ bitbucket чинь open байж болохгүй ч. Bitbucket уу. Тийм GitHub чинь open tab-аар нь юу ярьсан юм бэ гэдэг юм. Мөнгө төлөх болохгүй. Хавс. Тэр чинь би нэг юу үсгээд үзэх юм шиг байна. Тим ус чинь та. Гэхдээ тим ус чинь тэгэн ч юм уу чи. Тэгээд энэ дотроо нэг project хийх код. Зочд гэж юм байдаггүй юм. Тэгэхээр тимтэй олж аж project хийх юм шиг би чамд багтаа нэг ч юм. Атал тэнтэй. Тэгэхээр project руу нэмжтэй юм. Тэгээд юу вэ? Backend гэж. Сүснөөс болов. Нөгөө юм дээр бүгдийн нэг дараа гэсэн чинь ингээд цааварс юм болж байна. Тэгээд юу нэг project ингэж болох юм шиг байна. Хэвчээртэй шүү дээ цаг. Мөн нэг хэж юм. Би практик юм шиг байна. Тэгээд энэ team руу чамаг яаж нэх юм? Хацаа гэдэг нь юм хасаач. Ар хий. Ар түр. Би юу биш үстэй. Юу юм бэ? Ар хий. Тэгээд түр үгүй биш. Юу нь юу юм бэ? Юу юм. Тэгээд юу юм биш. Чиний юм гачихгүй юм. Ар би хий. Юу юм юм. Тэр имэйл өгчих. Тэ санайх ч шүү. Би итгэж байна. Тэгээд л RBK гэдэг л тэр би. Аа. Энэ юм аа. Комаа. Юу гэж үргэлж хийж байна? Хатлал ойлгомж шүү. Эдний аа. Софтвер юм аа. Тэр чинь юм шиг татчихсан байна. Монгол хэлний багш.
Тэр хоёрыг би колонд чийг. Тэм жил. Зарвал хэд суучин. Та яаж суулгасан? 5 юм байна шүү дээ. Зарвал нэг. Зарвал нэг 5 юм хаан үсгэж байгаа юм. Тийм үү? Зур хоосон юу үсгэж байгаа. Хоосон зарвал. Гэхдээ шууд бүтэн ажиллах гэж нэрээ дараа. Хаан үсгэж байгаа чинь. Одоо яаж ажиллаж байгаа юм бэ? Одоо энийг нэг дээр юм шүү дээ. Эхлээд нь өнөөдөр багчаас болохгүй. Яа гэх юм. Тэгээ хамгийн том үе хоостой тань үе хоостой тань хоцсон юм байна. Тэгээ чи ингэж байгаа байхгүй юу? Энэ ингээд директор нь энэ шишээ ингээд директор нь боёо. Энэ хавцсан дотор байгаа бүхэнд ийм их хүүд олгоод байгаа байхгүй юу? Тэгээд хадгалаад администратороо ивлүүлээд хадгалсны дараа хэлмтэр чи орж ирж байна шүү. Юу муу гэсэн хэрэг вэ? Чи хоёрыг тавьсан биш үү? Чи админ нар нэгсэн шүү дээ. Админ ихээр хост чи хадгалаад байна шүү дээ. Хадгалж чинь аа. Би дарцсан шүү дээ. Хамгийн муу тийм ажиллах байх та. Ари ажиллаж байна. Би нэг өөр газар хост гэж үсгээд яг дараа чинь бүтэн шин дараа болчих. Син ч админ. Тэг зүгээр уу нь болоо зүгээр энэ хүртэл нээд болчихсон шүү дээ. Чих дээр юм болох уу? Би бас хоёр юм дээр нэг дандаа нэгэд орчихсон юм гээд. Энэ нүд татлаас ганцхан нэг. Амарч наач. Нэг хэн л зөрөлтөр ажилтны. Босод эдитер админ их авч чадахгүйсэн. Тэгээд Юу сүнгийг бол ярил. Зөв юм даа болсон. Таны яг гэж хэлсэн. Зэрүүн админ бол ижилхэн гэж болно шүү дээ. Тийм. Зүгээр хамаа. Лаккад гэдэг нэг юм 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 гэж байна. Тэ. Энэ ингээд л нэг чийхсэн юм шиг. Ингээд шууд хэлсэн. Нэг секунд л болчихсон. Өчир хооронд сошиал яугаар шалах юм? Та шилж цаа шалах юм гэдэг. Тэр нэр бүшлэхгүй. Би одох. Муу нэг их болош. Олон дараа хит сууч байгаа. Би эсвэл бас өөр юм. Би яа бас нэг сүүлийн үеэс нь үзэх гээд байна. Тэгээд экзамп бас асааж байгаа шүү дээ. 5-8 сурсан юм болж байна чи. Тэр болоо. Аа энэ нэг асааж байгаа. Чүүд үйлчилж шүү дээ. Энэ хостоо нэгэд юу эрүүл зогоо шалгаад үз. Энэ ха хостоо чи эрүүл зогоо гэж юм байна. Мм чанд 2 гэсэн юм биш. Тийм. Энэ нь үстэй юм. Тэр эрэл багч эрэл юм. Танд тэр эрэл юм шиг. Би сэнтэс комбо хийчихэ гэдэг юм да. Мм.
Энэ бол дандаа эсэнт хэцэг юм. Энэ газар нь очих нэг их алтай юм. Хийсэж байгаа цаг юм. Араа нэг зоорс. Ууш нэг код хат хийх гэдэг чинь тодорхойлохоо хэрэгснээс бол өндөрлөн юм бол метапатас олчихсон юм ер нь. За энэ ажилтсан. За. Одоо тэр нөөгч ажиллах бай. Энэ бол 400 төгрөг цаана. Бачаа энгийн дөрөв зөндөр биш шүү дээ. Өөртөө дөрөв зөндөр биш харин дээ. Яагаад юм болсон гэж зүгээр ажилтчихлаа. Сөүлтэн юм шиг байна. Юунаас олчих вэ? Баггүй төсөв шиг. Наад чи нэг зам дээр нэг рүүт дээр зааж өгсөн юм аа байсан. Сүүлдээ чинь Facebook гэдэг аппликейшн байдгүй. Чи энэ лайв хийж чадах уу? Энэ юм бичсэн байгаа байхгүй. Энэ бичгээ тэгээд юу? Халаа юу хэлсэн тийм гаралтай юм хэлсэн нөгөөс нь хариуцч чадсан. Хойд нэг юм зүгээр чат хийнэ гэж хэлдэг юм. Би нөгөөгөө орчих юм уу? Манай тал дээр үү? Тэгэх юм чи уул нь. Тэг юм босгож байгаа гэсэн яаж мэдв? Тэр чигч цэлгээд тооцолж байгаа шүү. Аа тийм ээ ч. Ятгаа. Тэр шинэ юм байна шүү. За тэгээс үүсгэх юм. Матрин дээр. Аа юу юм чи яах вэ? Боломжтой бол макро файлын харуулсан. Тэр нь очих болохоор аудио байдаг юм. Уцаараа л үзээд байгаа юм. Макак энэ хэрэггүй. Зүгээр Тэгвэл схем зорныхаа хамтан гарант макап гэж байна. За одоо ингэн заяа. Сайруул чи уурсаа танаас юм байхгүй юу? За хурш хийсэн юм. А нэр өгчихлээ. Би тэгэхгүй хоосон гарч. Хурштыг хийсэн юм уу? Хурштыг юм уу? Хийчихсэн. Энгээр яач. Танаас хашаа юу зэрэг задарч байгаа юм. Ямрыг. Тэр өмөрт нь энэ болсон байна. Энэ тандаа ингэж. Чи яг л китинг хийх гэдэг юм тийм. Алай. Начаа. Энэ бол энэ дээр нэсэж байгаа юм гэсэн үг. Ангингүй шүү нэсэж байгаа. Нэг их юм тийч нэрч хийчихэж байгаа шүү. Коммерч юм одоо би энэ дээр юу хийж байгаа шүү. Дөрмөгтэй. Одоо энэ интервист юм орсон болохоор ингэ дээ. Шаардлагагүй ч юм. Энэ амар тийм ингээд бэкэнд гэдэг юм шиг байна. Тав их бэкэнд юм шүү. Тэхүү. Гэхдээ болоод байгаа юм.
Нэг хаймар чухал юм. Чи бодоор юм яаж болчих вэ? Git command чинь бол тэгээ сервер дээр ашигласан. Full хийж авдаг хэвчээ. Тийм full өөр юм check out юм. Хаяа маш хавар тохиолдол нь юу юм? Нэг алдаа засчих гэж үзлээ. Тэсрэх хэрэгс цагаа болсон юм. Одоо ингэж байгаа хөхгүй. Одоо таарч өөр юмтай. Ашигласан хэлдэг юм. Юу гэсэн? Ашигласан хэлдэг юм тий. За ингэж дараа тэгэл баг бүх юм гэх юм. Мөн утга зэрэг. Тэ ингэж баг. Бисч гэж нэр регистр хийж байна. Аа чи Clarabel юм байна. 8 юм гэрчээ байгаа юм шин. Ингээ регистр талцаа. Ямарсан. Сайн нэг ганцхан юм байна лөө. Аа одоо чи харин. Аа PC маяг чи байгаа л юм. Энд юм ярьсан чи лөө. Бага биш үгүй сан таачаа. Би хамаг юм ирлээ шүү дээ. Ата энэ нөөр мэт төлөвс таавсгцсан байх юм. Ямар юм аа? Энэ файл. Одоо төсөгч юм. Би ч одоо зүүж жаал бүл хиймэл байгаа. Нөөр чи яаж хийсэн юм бэ? Ингиш тэгэхээр нэр. CP гэх юм шүү. Компьютер яа. Компьютер явсан уу? Нэг хэсэг чи компьютер явсан баха. Нөөр юм уу чи гэдэг. Аа чи нөө код мод бүхэн систем чинь дээрч. Аа би тэнийг мэдээд таван үгүй юм тамаг чинь. Яа тэн чи дээрч. Тэгээ фитөр юу ячиж болч юм. Экзампл руу нэчиж болч юм. Тэг. Эсвэл зүгээр гитгнараас нь авчихгүй гэж. Яа. Тэр өстө ч юм болохгүй. Ирээдүйд өөрчлөн өнөө байгаа юм. Яг өөр хүн ойлгон их наваад ашиглал чадталж байгаа. Тийм тийм болохоор экзампл дээр нөгөө хаасан тийшээ тааж байна. Би хаач тэр юм аа гэж байна. Лог мог нь шинэ стек нь хараг юм дэрчих. Redis талцсан. Аа, AWS дээр очсон. Key IP secret configuration. Нууц бол энэ асаахтаа даа бас зур хууч байж байгаа юм байна л та. Гэхдээ шинэ юм шиг байна. Ийм юм даа. Бага бага. Энэ донтхан юм шиг. Үнэ төрөө юу яахгүй яаж мэдээд юм бэ? Syntax zero. Энэ нэг юм mask гэдэг нэг юм байна. Mask. Дараагийнх нь бүр асуу таньсан. Ахаастай. Энийг өөрсдөө тасцуулъя. Дандаа ингэ хэвтийн дээр нь бид тасчихсан. Mask chat. Аа, гомос таньсан. Лоот гэдэг юм тийм. Тийм. Юу хаана? Чи хаана вэ? Шот хайчих юм уу? Гэхдээ энэ юм биш. Бидний нэг юм дээр нэмж байгаа. Бүгд энэ чи хаана вэ? Би ч үгүй би биш шүү. Биш биш. Аа, сервер доо гаргаж байна. Чи хаана ингэж байна? Энэ юм тийм юм байна. Та гац мөр юм ягаад нэг зүйл өөрсдөө мэдчихгүй. Энд дэр би бол гэр их аюу хол гэсэн чинь юм шиг. Гэхдээ миний бодлоор юм дэр бол зүгээр ажиллах хэрэгтэй шүү юм л та. Аа. Би харамгүй уусан нэг юм байсан.
Тэнгүүд импорт хийдэг айдон. Тэний хараа суудчихсан юм байна. Айдон хийх зөвлөн юм шиг. Лейц нь бид хэрэгтэй. Энэ надаа бага биш. Дараа үл артисан баг. Би дараа үстэй. Байгаа гэх юм. Биш. Бас нэг их импорт хийчихсэн. Энэ софт хийчихсэн юм байна. Хэлперс нэг тийм. Бас нэг их софт хийчихсэн шүү дээ. Энэ юм. Гэрэг бол нэг амар гоё болсон гэсэн чинь юм. Стэшт нь тэ сахар хийчихдэг. Ингээд нэг л амарч байна. Хин өөрийг хийчих бол байл амархгүй. Тотом нь өөрөө шат авчихсан. Импорт хийчихсэн. Амин амарч байна. Наа камч яа дээ. Ингээд тэр нөгөө бэлдсэн баг бэлдсгээд баг руу уншиж байгаа юм байна. Юусэр хийчихсэн байна. Юм шиг. Наа туруу зогсцсан юм шиг тийм. Яг саяны юм дээр ингэж хийж байгаа. Цингэл нэг өөр юм шиг фалтер хийсэн болчихж байгаа. Юусэр дээр би нэг юм хийхэд байна. Одоо асан шүү дээ. Куки нэг юм гэж байна. Тэр айваа амтаа. Куки биш. Куки. Мөнхөрийн дахин мөнгөрийн мэдчих жоохоо. За. Энийг юу хараад мөнхөрийн чинь мөнгөрийн мэдчих юу таатай байна. Юу мэдчих. Энэ бинт одоо уусан. Мөнгө талхна тань бичихсэн. Та бүр сурцсан юм шүү дээ. Энэ баг хатас хийсэн юм байна. Крит хийсэн баг. Скин. Бүгд хаалт тань тий. Оотч штэ. Нэг их тачаж авсан юм байна. Шинж чанаа. Үнд чи гээд тэр өөрсдөө л юм байна. Сайн байна. Энэ тал үзэн. Нөгөө алдаач ангийн зэсчээ. Тэгээд тийм ш. Заагаад өгцөн байхгүй. 7-7-7-аас өмнөх хөлбөртэй байдаг юм байна. Энэ нь би лаад тэр нь багтаад байна. Тэр яхаа. Нэг юм манай схема хийчихэж байгаа. Тэгэл юм. Тэрл хамэрийг бичсэн. Энэ дээр нэг юм аа. Тэрл хин дэр бастал нь шүү. Юусэр судлах юм. За токен хийж. Стрингэр ингээд тийм тэгэл болчих чагаа гэсэн үг үү? Буцааж болчих учраас тийм биш юм тий. Скин буцаах гэдэг юм шиг лээ. Энэ ч одоо ингээд мөр нэмж байгаа гэх юм бид чинь сэргэж байна шүү дээ. Дроп хийж болно. Тийм чи тэтэ гарч байгаа юм даа. Зөвхөн мөрийн нас юм байна. Зөвхөн мөрийн нас. Зөөр ингээд тэг хэрэг байгаа төсөө. Зүгээр цаах нь хэрэгтэй. Шаардлага байхгүй. Энэ ч трок фон. Энэ апп хийчихээ. Токен сором хэрэггүй те. И токен хадгалах шүү дээ.
нэг токен төл үүсгэх гэсэн юм тий. Тийм токен хийж тавиал. Тэгэл тэгэл хандлагатай ш тийм үстэй яж байгаа. Тэний сайн амар нарийн security үү тэгээд хостгийн шаардлагатай. Тэлний. Тэгэл эн чинь ингээд мигрэш явна ш тий. Одоо энэ тийм энэ дээр юм гэсэн байж байгаа. Зүгээр ш тийм гэсэн юм. Тийм үү. Тэгээ буцаагаад ингэж байна. Мигрэш брод гэж юм байна. Яг хамгийн сүүлийн үйлдэл. Тийм, тийм юм гэж. Ингэж болох шээсэн юм байна. Шарвал ч юм бас сонирхолтой юм. Зарим хортой амрахмаа байна. Ингээд бид нар үүсэж байгаа шүү дээ. Өөр юм шиг. Хата тэгээд нөгөө түрүүн их юм бэлдсэн юм аа. Генерат хийж гарах уу? Хүнийг спорт гэж бүгдийн түрүүн их. Эхлээд тусласнаа одоо биш үү? Тийм, ингээд бүгдээ авчих гэсэн даа. Тэгэхээр ч юм уу. Эхлээд хийх юм аа. Тэв би асан чинь жоохон болгоо. Идэт тань юм. Нэг мюзишн гэдэг юм аа хамгийн баяд юм шиг үү? Гэнэ тийм ч байхгүй юм. Тэгвэл энэ тэгэд одоо нэг сони юм үүсгэсэн байна. Одоо харин чи стандарт нэг шин шинэ дроп строк риф гэх юм бол гэдэг юм. Хэрэв байвал гэсэн юм. Аа. Тэгэхээр шинэ таг шинжлэж байгаа. Энд чинь нуулаа бол юм багхгүй тий. Таанастай интежер тэгээ тань хадаа чинь гэж энэ бүрэн баг очилч нуур дээр тань бичсэн юм байна. Тэгвэл одоо энэ өгч надад уулын мэдээлэл гаргаж өгч болно л та. Одоо эдгээр л надад хэрэггүй. Э үлээдтэн үлчил. Тийм модель үүсгэхээр энэ модель дээр жишээ нь тав тэмдэглэл зааж маач гэсэн хэрэг. Аа. Сэгэн зүүн PHP гэсэн юм. Мэд модель хийхээ хийсэн. Таран language. Translation. User profile. Some more. Чинь постмен тийм постмен яа. Постмен яа хийсэн юм аа. Тэгээд ийм нэг юм байгаа ч. Энэ хоёр төрлийн рут байдаг гэсэн сүлээд. Нэг API гэдэг нь рут. Ааха. Дээд гэдэг нь. Ааха. Чиг бий нэр хэлмээр байна. Яаж хэлэх юм бэ? Одоо яаж хэлэх вэ? Одоо ингэж гэж зүгээр таны аргаар. Зүгээр ингэж л ингэж шууд хэлсэн хэрэг гэдэг. Аа.
юу гэдэж аа group бол group prefix нэр тийм байна тийгээд ингээд API гэж хэлсэн бүх юм очиж байгаа байхгүй биднес хэрэг хэл веб дээр мөн веб дээр юу харж байна вэ? Тэр зөвхөн нэг юу харж байна шүү дээ. Бид ямар том юм хийж байна вэ? Наач одоо чам вендор байхгүй байгаа шүү дээ. Композер юм л тал example дээр тавьгаа байх. Example дээр тавьж байгаа байхгүй шүү дээ. Тэнхэн байх шүү дээ. Нэг бид хараас ирэхгүй. Наачаа чи юу нэгтийн композерийн стараа хийчих наач юм байна. Хуусалаа. Хуусалаа хийчих юм надад. Фотор дотор. Тэгээд рендер мандарч үзчихэ. Кич харин үзчих юм. Кич үзэх юм. Яа, кич юм. Чөтөр лаг үзчихсэн. Мууч юм. Үтээсэн юм байна. Энэ ачаалсан хэрэгтэй юм. Энэ уусаа дуусах юм. Ингээд л үүсчихсэн. Тэгээд чи юу ярьж байгаа гэдэг нь. Тэпи бүх фронт энд энэ таах болчихсон. Тэр юм чирэхгүй. Фронт энд хэрэглэхгүйгээр юм. Тэгээд одоо хэлээ API бич гэж үзсэн дээ. За тэндээс л хойл миний сайн мэдсэн. За API хэвчээд юу гэж үзвэл дараа Тэгвэл логинс нэглэж байна. Тэгвэл логинс нэглэж байна. Логинийг хийхэд пост таа, тий. Нэгчээр биччихдэггүй л байна. Пост хийх гэж юу вэ? Регистр. Регистр. Регистр логин. Логаут байх хэрэг байна. Захирагтай холбоо. Регистр логин дага бүр мэнэ. Тэ. За. Регистр зэрэг заагч юм шиг. Тэгэхээр бодход регистр яг хоёр хүн рүү холбох нь өөр утсан дээрээс холбох юм болоод веб дээрээсээ орно шүү дээ. Өгнүүд нь байж гэж байна. Үгүй бол веби сарсан чинь зүгээр байхгүй юм болоод байна шүү дээ. Регистр ихтэй тэт олон юм шаардахгүй. User name, password, email. Бараг email password. Оос нь юу аяга амархан шүү дээ. Сошиал логин гэх хэл юм байна тийм. Facebook. Энэ ингээд өөрөө аус контрол гэдэг нь тнийг бий юм бий гэдэг нь болохоор. Ачаан view татаж байгаа юм. Бол эдний дуусах юм байна шүү дээ. Осон регистр бүх юм шийдсэн. Саяныхан би юуг нь авсан гэхэд нэг юуг нь авсан. Ингээд бүр view нэртэй сөтгөх юм чи байгаа бол амар шүү дээ. Юу нэг юм шүү. Аа, бас тэгээ. За, чи яаж болох вэ? Окей, нэг мэдлэр хийж өгөөс. Охин да. Төвхөн шалгалт юм мэдлэр хийж өгөх. Тэнийг би яасан. Асуух гэж байна. Нэгэн гол. Надад ч юм аа. Одоо ингээд пост менюра та очиж хэлж байгаа биз дээ. Авин биш ч асуулт чинь нэг. Хэлж өгөө. Йоо пост менюра. Яам таа. Хэн юм бэ? Демог наарсан чинь тасчих юм биш. Том үг. Маш. Это интересно.
багхгүй. Тэр шинээр ядан чинь юм багна. Зуу тийм ээ юм. Хөшиг юм. Энэ шиг. Connection 5 зэрэг баг. Тэгвэл энэ хуучин гэж юм. Та тав үзэглэхгүй л гэж хэлв. Тав цаг үгүй байгаа юм. Шахаж гэж байхгүй. Натхан. Энэ юу натхан гэж нэг алтаа өгмөр юм уу? Тэр нь яаж хийх вэ? Юу ч ирсэн юм хэрэг алтаа өгмөр. Энэ хэрэг үгүй юм. Юу ч хийхгүй. Надо на фонда. А нэг юм шиг болох гэж байна шүү дээ. Статус гэдэг юм чи гэдэг. Нэг бол API нэг үндсэн юм байгаа болох та. Ийм стандартад байдаг. Тэгээд би энэ нэгэнд нь амар дуртай. Google мөглөг бол амар сонир. Амтны биш юм аа. Тэгээд нөгөө амар хэмтэл HTTP гэсэн кодыг авч ашигладаг. Тэр нь аа яг тодорхой JSON-ыг бас аягүй хэлсэн. Ингээд нэг юм утгагүй юм байна ч гэсэн. Амшиг. Simple гэсэн нэг стандарт байсан. Зүгээр яваа гэж бодсон. Энэ үгүй энэ салахгүй юм байна. Юу яах гэж байгаа хэрэг вэ? Миний өөрийн дуртай болон хүмүүс мэдэхгүй статус гэж нэг цаг. Тэгээд мессеж зэрэг ирсэн. Статус бас бисэн бол яа, тэгээд бол бас гэсэн юм. Энэ одоо онлайн хувьд бол ингээд шууд тодорж ирсэн гэж байна. Page expired. Яг юу гарч ирэв? Яг юу гарч ирээд байгаа юм бол юм гарч ирэв шүү дээ. Ой, гэт юм тийм юм байна. Би энийг яаж хийх вэ? Юу ч амар хийж шүү дээ. Хүмүүс болох. Ай. Хот тааж болтгоо хаа хот юм хөө. Яг юм хөө гэсэн юм шиг. Энэ гэдэг нь энэ гэдэг нь тэр нь зөвхөн нэг гэрч юм уу пост юм аа хамаагүй асуух нь хүндэг. Асуух
Асууж юм бол хэснээр асууж юм гэж бодлоо. Ингээд бол. Юу чамааг ирүүлж байгаа юм бэ? Тийм, юу чамааг ирэх юм бол фон дээр чинь хаа. Тэгээд наа чинь хамгийн өөртөө дээр басараа шууд ажиллаж байгаа гэсэн. Хамгийн сайн талтай чамаа тийм. Бирэсээ доош нь шалгаж байгаа л харан гол буцаачаад байна шүү дээ. Санта спис юу гэж Энэ ингээд ашиг байна. Нэг нь юу ааштай. Өөр нөгөө эпик нэр утгаш тэр тэр шаврааг байна. Энэ чинь мэдлэр эпик гэдэг. Бас юу гэж юм шүү. Артлагч юм болох гэх юм. Контрол юм шиг байна. Тэстнэ. Симфони пост хийж байгаа support тийм зөв л юм байна. Одоо хэвээр миний бодож байгаа пост гэдэг нь яг пост гэдэг нь байна гэдэг юм. Код. Пост апплизер чиштер гэдэг юм. Миний одоо ингээд алтаа цагаа. Энэ бол юм байна. Тэгэж хэвээр. Пост цаг юу хараад байна? Эксептэн эксепт гэж нэрлэж байгаа юм тийм үү? Сервис шалгамаар байна. Тэгэхээр чи тийш хийх гэж байна. Сервер дээр стрим. Энд яг их систем эсвэл честэн нэг юм байна. Систем л юм. Тийм систем л юм. Чистая. Ты не рисуешь мне это.
Тэгвэл шалгаж чинь. Гэж хэлсэн чинь. Цаац ингэж болоо. За. Ямар юм бий тах уу? Вот тийм нэг юм тийм шиг юм. Нэм имейл тэгэл хоёр багсарт шүү. Имейл тэгэл пассворд. Түл имейл хийж, имейл пассворд. Энд нь бол тийм л дээ. Тэг болоо. Ингээд явчихтай юм. Энэ төлөвлөсөн контроллер хийчих. Ингээд validate хийх гэж амрах юм байна. Сүн гот ташаа хаамаа. Нингүүд яачихсан. Ингээд шат очихстай. Хэрвээ юу авах байх юм бол хэрэглэж. Имиж тийм имиж пассворд. Энэ пассворд юу вэ? Пассворд юм уу? Пассворд юу гэж аа? Какой ты чешевый. Вот это угол. Алкхон вообще пассажир такой. Адолж. А это чин өөртөө нэг жишээ гадна. Just like this. Aha. Just like this. Ну что тебе не было? Пусть ты здесь есть. Вот это вот это. Там можно сейчас ещё. Паспорт ты зур конфирм. Да, ты вот имейл паспорт. Ну, не юу байх юм. Ирээ биш үү? Ийм. Аа. Ачихгүй. Тийм ээ. Ийм юм их таарах болоод. Үнсээ ажиллахгүй ч. Үнсээ. Артлын компьютер чинь юм тий. Ийм шоркод. Эсвэл өөр юм их гэсэн юм. Яагаад? Сайн хэрэг юм шиг тоочсон. Аа, юм их гэсэн юм. Ахин байна. Тэ, ахин их болоо хэвчих юм шиг тийм. Аа, users гэсэн юм. YouTube стрим юм. Тэ, их бол ослох багтай. Big Bang-ийн олон бүтээлүүд шиг. Пассворд гэсэн юм биш юм байна. А, мими. Тэгээ то 6 галч. Ингээд л юм уу? Таш тийм. Одоо пастрын нэр өгөхгүй. Одоо шинэ тэнгуудийн надад validation хийх гэж байна. За энэ системээс өөрчлөсөн юм. Тэгвэл нэг ч юм шиг сэний бичтэй юм л чинь сон болохтаа анх хэлчихэж байгаа юм тийм үү? Алтар шир өөр их юм хавччихлаа. Чи тэгтээ юм. Тэгвэл
14 веб веб PSP 14 гэдэг нь чинь аа дээр байна. Энэ бол хэвээр чинь амид гэж хэлж байгаа юм. Заавал юм яа гэж юм яаж хэлсэн. Мишэр контроллер гэх юм шара. Энэ хотлоо гэж. Энэ бүх зүйл. Аа энэ зүгээр энэ юу юм бэ? Тэсчин байна. Тэсчин үү? Имиж төр мэйл гэж юм байна. Имиж хоёрын имиж гэж бичдэг юм шиг. Шинэ юм дээр. Одоо сэний нөгөө файлаас авчихсан. Энэ шинжлэх ухааны бүхэн чиглэлд нь сайн өгсөн шүү. Надад юу юм бэ? Нёо центрэг нас. Ничего. Нёо нэг болчихсон. За чөнгөсөн дээр нэг веб дээр чинь энэ дээр чинь request авчихсан. Чөнгөсөн чинь яг тэр request чинь контролд байгаа. Request юм аа. Тэгээд хэч юм бол юу гэх юм бэ? Ачин нэрээ таньч тийм л. Юм юм. Үшсэн юм. Дотагч юм өлдөөч чадлаа. Тийм юм. Дөрөв яаж? Арав. Нафиг бит чи наач гэж. Сэн чи нико да тэн чи рүү.
гэрч гэсэн юм зовж байна. Тийм оол гэж нэрч байгаа гэж квест нэрч байгаа. Аа. Тийм чинь одоо жишээ нэг их болж байгаа. Юм ээ. Сэтэрч байгаа. Медитейшн гэдэг яа гэх юм бэ? Бас ингэ ч бодохгүй юм. За яг тэгвэл ингэ. Үлээхэд гадна ирж гарч ирж. Тэгвэл юу гэнэ вэ? За request гэвэл үү гэдэг. Яг хэрэгтэй хүмүүс нүдтэй хүмүүс мэддэг хүмүүс наачаасаа энэ хоёр юм шиг бас хэсэг нь мэддэг нь өөрөнд бодож байгаа юм. Мэдээж тэр нэг л зүгээр юм. Сайн юм уу гэж бодсон чинь. Юу юу гэж хэлэх вэ? Аа бас юм. Энэ гээд нэг. Аа. Одоо нэг класс юм. Мустаа дуусах юм уу? Тийм шиг болж байна. Амьд гээд бид юм шиг. Юу хэвчээ болж ирсэн юм бэ? Цагт хүрсэн заачч болохгүй. Олон хэлсэн. Эрид дотор орж байгаа сатна гэж хэлсэн чинь. Болох ёстой. Аа. Болон тийм. Маатай ирсэн юм шиг. Алдаа ихгүй шүү дээ. Хос мод. Гэхдээ алдаа ихтэй шүү дээ. Коёр гэсэн чинь. Аа. Миний бас имейл коёр гэсэн алдаа гэсэн хэрэггүй шүү дээ. Пассворд зэрэггүй байх тий. Имейл хоёлаа бас хоёулаа хэрэгтэй. Тэр бас судлаа ажиллаад байна гэсэн үг. Зүгээр. Аа. Error гэсэн медитатор юу гэх юм бэ гэх юм. Аа, медитатор фейс. Аа. Энэ зөв капчсан шүү дээ. Одоо тэгээд фейлтгүй бол буцаахан байх болж байгаа юм шиг. Медитач нар хост фильтр өрийг ажилт юм байна. Үчигээр медитатор үчигээр сайн нэг алтай юм шиг хийстэс хаос гэж бингүүтэй эрос гэж ингэж авдаг үгүй яа. Саних бодчихвэс шүү. Бид тэр нөх коншо дараад ичихэн бид тэр эрэртэй байлгүй нэг юм бодчиход байгаа юм шиг тийм валидаторын эрэрс гэж авчихсан юм байна. Бат юм шүү дээ. Тийм ээ. Замтай бид тест бохоод байна. Хараа бацааш нэг л А гэрийн компьютер дээр шалгахаа гэсэн. Тэгээ имейл маш зүй байлаа даа тийм ээ тий. Доо юу гэж байна. Тийм шүү дээ. За одоо энэ имейл хатаасна. Одоо бүгдчл цааш нь бичиж өгөх юм жоо хоосон байх нь. За тэгээ пассворд хийчихээ. Пассворд. Энэ бичих. Тэгээ. Хамгийн зүйл. За регистр ингээд тэнгэр тэнц аяга амт болно одоо заа. Одоо шууд ингээд вэлидэт хийх юм чинь алдаа яваа алдаа. Аа. Регистр дахиад цаашаа дамжуулж юм шиг тийм. Ингээд одоо юу юм крит гэсэн юм байна яа. Гүнгэр лээ. Аа. Юу вэ? Импорт хийж чадах гайхалтай шна. Ингээд болоо гэхээр. Аа үгүй юм уу. Thank you.
Та тэр extension болоо суулгач. Би суулцсан тавшгүй. Ачхгүй юм тийм байна. Стаст гэх юм уу? Титра. Амар програмист. Стаст гэсэн үг. Бид л ингэж болоо. Гэтэв штэ. Одоо ингэ. Токен юм шиг. Наха, ача өөрө генератив чадсан болж штэ. Сая ихтэй нэг access токенчлээ тийм тег колонгээс штэ. Нэг шинэ тэр чинь нөгөө мем санах юм аахгүй. Тэр нь өөр юм дуртай би гэж байна. Зүгээр дараа чинь токен тэнийг ашигламаар байна. Зүгээр нэг key үсэрч байна. Нисвэртэй шүү. Тийм. Ингээл стер random жаргаг. Наач бол PHP гэж хэлдэг шүү дээ. Энэ юу биш төрний юм байдаг чинь. А тийм. Энэ бас гоё стресс гэж юм шиг. За та бас бичихгүй юм дээ. Хэрвэлч чадахгүй шүү дээ. Хаанаас олж ирч байгаа юм бэ гэж мэдэх юм. Нөгөө Java дээр ажилласан та нэг ингэж гарч ирсэн юм байна. Импорт арахгүй л тэгэл хаана гам бэ? Ямар ч юм стимшлийн нэр. Тийм. Тэгэнгүүтээ ингэж байгаа юм байна. Цагта тэгээд яа юм чи статус гэдэгтэй тэгээд токен цагаад болчихж байгаа юм байна. Ба токен цагаахгүй маань зүгээр юу ч шууд үлдчихэж байна. Аа тэгээд байна. Ис тэгээд байна. Энэ манай бүтэц болсон. Амтан байгаа гэдэг юм. За юм чинь бизнес бүр аран таранхаа гэж. Костё. Аа. Пасвар конфигтэй. Тэ дондор дөрөсөх шиг болж байна. Тэрэг дэрэж. Нин биш юм. Тэ. Ну би там просто раз на вообще. Там просто раз на мост там. Ты его исэн. Нихл чинь ч удаа байна. А ты дон дор цаа. Гуч. Ой, нэм. А. Нэрэм. За. Одоо ингэ хамаг юм шиг болсон юм шиг. Ой, сертэн дээрсээс үү. Нэм дасан тал дэфолт гэдэг юм аа. Одоо тэгэхэд нэм биш гэж байна. Үгүй ээ. Нэг тал дэсэн. Ямар ач юм бэ? Нөгөө нос гэж болохгүй ба. Одоо юм шиг. Аа, нэм нос. Болч юм уу? Юу болох вэ? Амар тий. Тусараа хэлчихээд ингэчлээ гэж. Крит гэж үү тэр л аа. Түрүүн битсэн дээ ойлаа нэг. Яалт нь хайчихваа. Эндээр нь нэмээд. Үзэс. Нэм. Гоо таартай өөр үү. Эмптэй бий болно л гэдэг нь шүү дээ. Нүл ээж болно. Шин нулэбл гэдэг юм хэрэгтэй байхгүй. Модифайн хотнос. Change гэдэг нь чинь нөгөө да бич чинь дибатлаа юм шүү дээ. Ангил болоо. Нөгөөс нь яг над чиг адилхан цолдоо юм шиг. Яг адилхан. Шүү чинь нөгөө бил байж болох хэвчээ шаардлага тань юу юм шээ. За ингэж хэлж чинь. Хамаагүй. Одоо аль хэдийн сайн үсэрч байгаа юм. Үгүй ээ. Оо басын. First name it's fast version. Яг л ажиллах юм шиг байна. Тэр 50 нь ямар утгатай байсан бол уртын.
Нүл ах. За. Нүл шил макс. Гэхдээ нүл авал гэж байна. Стэнфэн. Нэг би хатаадаг юм байна. Би тийм л. Сот такиг юм шиг шүү дээ. Хатаадаг юм байна. Доктор нь дипас болох. Энэ яг энэ нэрээр аягүй биш юм байна. Юу солих гэж байна? Зүгээр ажил юм солих гэж болж байна. Маа зүгээр дипас нэрээр. Гэхдээ нөгөө база яах вэ гэдэг? Бацтай ажиллахгүй энэ шаардлагатай гэдэг юм байна. Альтер хийх гэж байгаа болохоор үнсүү үйл ажиллагаа шаардлах болж гисэн юм аа. Альтер хийх гэж шаардлагатай. Нуулын данх юм. Ус рекойл. Атш. Альч ашиг юм аа тий. Хөдөлгөөсөө юм хийх гэж жоохон амарч байгаа. Багцаа замрах. Сүү ачлах юм айл орсон. Хүшинэ. Тэр хоорон томлаа. Юунд дээр биччихлээ. Одоо үг. Өгний юу вэ? Өгний биш биччих. Үнийг юу вэ? Зүгээр word гэж үсгэх юм. Хэрчэн болох модель чинь аа. Яа, хэнгийн хэл webс ингэж үсгэх. Тинс нэг юу юм. Тэгээд токен гэдэг нь цаахгүй. Тэгээ токентэй ажиллаж үзрээ. Тэгээ токенээр дандаа үзрээ. Гүрэх байхгүй. Тэгээ. Токенца. Ямар юм контрол хийх вэ? Өнгөж эхэллээ. Өнөөдөр аппликейшн нээлээ. Өнөөдөр тав багт болж штэ. Тэгээ. Тэгээ төдий гэдэг нь өнгөрсөн гэхдээ үеийн саммангийн харуулсан гэсэн үг. Үгүй яах юм. Зөвхөн таатай болоо. Нийлээ. Шууд 5 өгч харуулна. Эхний зам 5 үгээр харуулсан тэгэл болоо. Тэгээд дараа нь дахиад нэг тавцлах юм бол өмнөх бүсүүд үгүй. Гэхдээ.
шинэ үгнүүдийг бол ерөөсөн харагдсан шүү дээ. Тийм. Шинэ үгнүүд, шинэ үгнүүд ч өдөө ярьжсэн шүү дээ. Дараа дараагийнхаа үгнүүд. Аггүй. Өнөөдөр чам зөвхөн тахан үг л харагдана. Тагж өөр ямар ч үг харагдахгүй. Тэр нь амар тэрэн зүг байхгүй. Тэгэхгүй хотлаадаа битээж ийм. Цаашаа аваад шинэ зөвхөн тэгж болох болчих. Тэгээд all гэчээ. Одоо week гэчээ. Word control. Ам гоо хийрүүлсэн шүү дээ. Тэгээд аач. Ер нь нэг контроллертэй тус тустай мэдээд хадгалах юм байна. Тийм сууж байна. За одоо биш үү? Нэг юм биш үү? Нэг контрол. Нэг тоцсоо юу? Тэгэхээр фильтр гэдэг юу вэ? Юу юм? Фильтр гэсэн фильтр гэж юм уу? Эсвэл энэ бүр words. Үгээр яах вэ? Фильтр гэж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ нь шат бичсэн. Тэгээд энэ бүгний сан багчаа шүү дээ. Тэгэхээр хаалга гэх хэрэгтэй ч бүгний сан багчаа байхгүй шүү дээ. Аха. Тэгэхээр энэ нь яаж вэ? Сүүлд за ранкинг гэдэг юу явах вэ? Эсвэл класс. За одоо симпл шийдэж байна. Нараг үйл сурмаа санагдчих шүү ингээд харсан ч амархан байгаа ч юм аа. Аа ямар сэтэр хэлээ. Тэр бүр нэсэрч үйлсэрсэн. Стэр аа нэг юм. Бэр нотох гэдэг юм уу? Гэн бах уу? Хэлж байгаа байхгүй. Эхлээд бах уу? Рандом уу? Воо. Language ID level language ID. Одоо бас language сэдэр хийж байгаа тийм. Энэ төрөн дээр ярьж байгаа юм Монгол language. Тэрнийг бол ингэ чинь энэ дотор нь давхар бич. А энэ юм биш үү? Эмэн гээд Монгол аа эмэн гэх юм. Тэ эмэн гэх юм. Монгол хөө Монгол хэлээр Монгол болох юм шиг. Тэг улс улсын хэлээр. Тийм. Гэхдээ бол юм шиг. Тийм. Аха. Тэг хайсан юм. ENG гэдэг инглиш хэлээр. Тийм. Тэг хэлээр хэлэхгүй бол. Тийм. Яг юутай болохоор кейтэй болчихоо. Тийм. Одоо танс дангч зэрсэл тайл яа. Тэгэхээр одоо тайтл дээр нэг нь код код л ахна л дээ. Би тэрний яг хэрэг байна уу? Код нэр юм чи явчихсан шүү дээ. Гэхдээ тийм ямар шалгуулахгүй. Тийм мартын код. Тэгэхээр ямар нэг нөгөө compatibility асуусан юм чи магадгүй.
Тэ өөр юм зэрэг юм байна. Систем дээр дэс үүртэй. Цохох гомд чуулна байгальтай. Бид тийм уртлаг кодтай үжиж ямар болох шин хаан асуудал. Тэр нэг нэгэшин гэж байна. Тэгсэн юм аа тийм. Тэр гоц сэтгэл амрах юм байна. Үнэхээр ингэж мэдрээт инко тайм тавчаа хийчихсэн. Минут өгдөөч. Сүрчээч. Би ингэж бодсон дотроо код юм. Эх физист гэж байна. Скрин дээр хэвч байгаа юм. Тэнгэрийн юм чинь болж шээ. Энэ хоёр үс хоёр болж байна. За. Бүртгэлээ хоёр гэдэг нь очиж байна. За. Тэ бүртгэсэн. Ачлаа. Бид юу вэ? Тэлээ. Токен гэдэг нь ID-тэй, email-тэй. Зөв хасарт нь шаргатлах. Яг дараа нь юу нэг user profile нэр яг profile-ын дотор тооцож байна. Шаардлагатай гэж үзээ. За ингээд чинь хотоо хоёлын бүртгэл болсон чинь үгээр ясвэч. Үгээр нэг нэмдэг хатруу. Тэр болчихж байгаа шээ. Нэг нэггүй. Админ тийм админ панел хийхгүй. Үгүй одоо гаргаж ирдээ дээр болсон шээ. Одоо энэ дэр үгүй яа. Хилээ нэмээд хийчихсэн. Нэг дөрөш байх. Хоёроор хийчих юм тийм. Аа ёо. Хийж чадах гэсэн. Би ерөөсөө тэр тохны хараа. Цохон хийгээл тэгэл тасаа наачтай юм. Би бас одоо жоохон басч юм. Коди чуйлаа яа гэж хэлэхгүй. Коди гэдэг нь. Бид хэлсэн шиг. Аа. Хурд явах нь гоё тийм. Сайн гоё байсан. Амьсгалтлаа маш тааш. Сайнгүй жайд. Зүгээр л биш үү? Гэхдээ код нэр гэж хэлсэн. Насаа хүн яг харчаад байна гэж бодоод явж байгаа чинь. Коди ч юм чи тэнгэрч нь аа хурууй юм аа комп бас юу гэх юм ингэж яснаа л гээд тэнгэрч юм аа яа хм бичихгүй хийгээд тамаа энэ заавал тэнгэрч кота хэцэлх шиг байна ингээд энэ хил авчлаа одоо үг стейм юм байна. Вот нэг юм байна. Дээд language чинь юм. Вот нэг юм байна. А имейл нь хүмүүс шахах шээ. Болоод ирсэн дээр ч гэхдээ хүн language гэдэг нь яг оо шосоо нэг их аа бид тэгээ хийчихэнтэй хийчихэнтэй гартлна
туслаад басчлаа. World language тэгэл өөр юм ахгүй. Багш туурд басч. Хэлээд үз. Тэгээд байна. 3. Лавэл гэрчлээ. Рандом үчин каспер тэнас. Энэ ятрагаас сидр хаана. Эдээс ч байгаа хаан яа юу болж байна. Энэ нь бол миний зүгээр нацхан шиг юм. Фикер гэж нэг юм байна. Фикер гэж юм шиг жаастай. Өөр бичтэй гэж байна лээ. Фикер нэг юм байна. Тэнийх бүр стримээр яахгүй. Заавал хүн тэг хийх шиг байдаг. Тэг хийх юм дээ. Мэдхгүй. Трендом спи өөрийнх нь пейж бий. Монгол хэлээр үг үсэхгүй шүү дээ. Сайн байна тийм ч. Төрнийх чинь ч дээр нь зүгээр байна. Одоо фикрих бол үгүй эсвэл нэг юм их хайчих жоо. Тас үүсэхдээ рандом болдог л юм. Тэгээ. Тэ. Энэ анаач биш тэ. Фикр. Тог ирж байгаа юм байна. За ирж байгаа хэрэг шнэ. Тэр бас нэг бичиж байгаа. Фикр ирэхэд. Йоо юу гэж. Фикр ирж байгаа. Тэгэл тодчих юм. Тэгтийн метод маань. Ой, маам. Юу ч байхгүй. Цагаас юу ч хийхгүй. Юу юус хийчих юм. Сайн өрчлөө шүү дээ. Бид нэр юм жишээ шүү дээ. Real text гэж юм. Энэ юм. Агач бүр өгүүлбэр болчих юм шиг. Кампан, фонам бараад хэвсэн сорон фейс. А бүтгэхгүй юм байна. Тэгээд бах нэр бүтгэх юм. Тэгээд кампан. Эсвэл зөв өгүүлбэрийн сонгоо хийж чадах. Бачтын бүр нэг гэдэг болчихлоо тэгээд. Нимэд юусоо баскаа Монгол хэл. Сингл хүү. Тэр генератив синтез нэг их тавьчихсан. Тэр генератив синтез гэж хэлж болчих юм шиг. Синтез гэж ч үгүй болчих. Тэг. Нэг уртаа яг. Тавьчих. Би тэгсэн. Болно. Миний санаа тийм л хэвчих. Аа, тэгэл н эн би дээр нэг гэж явуулчих юм шиг. Дорин вот гэж байна шүү дээ. Дорин вот. Смоост дорин. Аха. Энд яаж байна? Тосон чинь юм. Ача юм шиг байна. Фикрин word л болох биш юм бол амжилт юм шүү. Аха. Энэ фикрин гэхдээ энэ яг л өөр хэрэгч. Гүрэн шигний функц дотор бол үгүй л дээ. Энэ юм дээр нэг чинь юм. Гүр төшөлт гэж. Аха. Чааш. Чаштай. Чи юу гэдэг вэ? Нэс. Нэс тас нарам. Нэс. Тэг илч гэж байна. За тэгэд сит юм байна та. Сит яа дээр зүгт. Сит. Тэг бис сит, нэг сит.
шилжиж байгаа нэг фактор нэг юм. Фикер ч нэг төр фактор нэг юм. Өнөө хараа тэнэгтсэн шүү дээ. Фикер. Цан фикер. Хата. Фикер. Ноо фикер. Бас оруулж ирэх гэсэн юм байна. Гүн нэг юм байна. Энэ суулган гэж юм байхгүй байна. Байшин. Хата вест хийдэг кино ч одоо үгүй л юм ба. Одоо ингэ бас ойлгох юм байна. За одоо хоёр нь тахын цаг ангиас. Үгээр хааж байгаа. Тэс энэ болох бол. Нэг гол юм надаа гол юм авах гэж байгаа даа. Сүмөх ба. Өдөр завсарч байгаа. Амарчаад байна. Яг л дуусчих. Сайн мангацчих шүү дээ. Гацчих дээ. Энэ юм харагдаж байгаа юм уу? Гацаад одоо би л үсэх юм. Гацаа л үсэх. Алчнаа юм гэдэг юм. Хэлтэд санаа хийчихсэн юм уу ийлээ гэдэггүй шүү дээ. Гол юм харагдах юм уу чинь? Энэ одоо аа нэгтээ болчтой болчихгүй юм аа болохгүй юм одоо дөрөв наяр ядчих тийм аа дөрөв наяр шараа онцоо шүү дээ тийм ёо чи нэрний фронт юм уу гэдэг юм уулаа асуух гэж байна чихэр чихэрч микрофон юм ингээд таблет микрофон гэж байна ингээд хавчих гэсэн зүгээр таблет микрофон тавьчих юм яаж бас нэг юм тийм шиг араас нэг үүдээс сэрсэн нэг үүд одоо байж юм уу байх л хэрэгтэй одоо тэр үү за кэс хийсэн шүү дээ Я фикрэс нэв фэг адилхан. Тийм фикрэн стат хаа байхгүй. Класаал буруул болоод байна. Тийм аа нэг юм хэлэх юм чи. Тэр юунаас нь дуудаж алхах л та бүөр ингээд нэрийдэв лээ. Солсон фикер хайчих. Хац юм шиг байна. Тийм юм шиг. Хавтад ажиг хац юм шиг шүү дээ. Наад дээр ч л одоо тайлбар зүгээр юм байна. Сонгос өгдөг. Фикер вектор хийчихсэн юм даа. Аа, энэс багтмар гэж байна. Тай хийчихээ. Ашин түрүү яах вэ? Багаад цагаан сараа. Юу вэ? Тэстэй юм. Татвар. Татвар гүнэт.
ингэж үлдэх юм би ингэж олж ирч юм гэж харъя гэдэг тийм. Бүгд дотроо бичээд оо. Одоо энэ рааныха дотор яг бий хэрэгтэй шүү. Зүгээр ингэ шүпикэр, пикэр ячид фактор биш. Шот пикэр сохон. Тэнийг хэлсэн. Энэ нэг алтаа цаг. Анаа болоо. Тэр жинэлтэн байгаад чи яхараа энэ юм бий гэдэг. Ингээд зөв шууд авч хэвчихсэн шүү дээ. Аа, энэ нь шууд ярилцаад үзсэн. Тэгээд энэ фикшн бол шууд хэвчих юм байна. Анчи юм гэж байна. Эпосн. Фикшн чинь ано форматрын дуудаад байгаа юм шиг байна. Ингээд энэ дуудсан байна. Бос ингээд нөгөө нь баlaan юм шиг ингээд нэгчдэг. Энийг хараад тэгээд энэ нэт дээр гоо энэ дээр ингээд заран гоо орчдөг. Энэ нэг орч шүү дээ. Нуу. Сүүлд нэг юм өөрчлөлт. Аншнаад. Генераторыг л харах гэдэг юм. Аа энэ биш. Нуур төч юм. Биш. Нуур төч хэрэгтэй юм байна. Энэ айгаа одоо нэг language чинь буруутаа гэж байгаа юм байна. Гүй. Нэг тэгэж байна. Эсвэл зүгээр арай яар нэг тав өгч өргөч юм уу? Сид хийчихээ. Одоо одоохон дуус.
зүгээр хөөрөөд байна. Тэн нэг өөрийн клип хийчих байна. Энэ чи таси сиди тэгта тэсэлсэн юм байна. Ингээл vector гэж байна. Тэр чинь өөрөө бичсэн санаа тах. Vector юм. Тэр шиг. Доор л бичлөө. Vector-ийн доор. Тэгэл vector. Word гэсэн. Энэ сангуудын version зэрэг биш юм. Word method эсвэл юу гэсэн юм бэ? Багцсан шин. А тийм ээ. Фильтр функц юу гэж байна? Тийм. Байхгүй юм шиг байна. Оо. Одоо транскрипт чинь бүхэн энэ юм чиглэж чаа. Тийм. Word татлах шин. Аа биш. Тано. Эсвэл. Ха. Хитэ гэлээ. Хүшил хийсэлтэй энэ л та. Энд чинь тэгээд бас юу хүшил юм ба. За. Уу хүшил юм даа. Өгөл байгаа. Юу яагаад өгөл байгаа? Левэлэд нь дарцсан байна. Тэнэтүр. Сайн. Гоё. Яагаад юугаа аа тийм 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 чинь болохоор нөө сэтгэл хөдлөх байх болчихсон. Сэтгэл хөдлөх. Ингээл юм бол гарч иж болно. Нэрээ юм өсөн тэгчээ. Ачаасаа юу ч юм хийчихсэн шүү дээ. Нэг ч юм болохгүй юм байна. Сэвч гэрэг. Өөрөөр хэлбэл цаас өгдсөн юм байна. Сэвч. Өөрөөр хэлбэл алах гоо. За тодорч хэл. Муурам гоё өгнөд байсан бач яах вэ? Муурам чи компьютер гацсан юм аа. Аа талтаач шүүх юм би. Би нэг чихэр болохгүй. Би чинь сэлэт юм гэж болохгүй. Натро. Би чинь аа. Төрийн харсагчээсэн чинь дандаас нь өөрчлөлт. Тэнг үчээд үзсэн. Аа бүгдийн гэж яах юм бэ? Сайтлах шүү дээ. Аа. Тэгээд та одоо үний ачлах удаа орчих юм. Яаж болох вэ гэж. Миний юм хоёр бүтэн зүйлтэй юм гэж. Тэгээд үг хатлалчаа үг болгоны юм гэж. Одоо үгийн хэрн хэрч юм гэж хэлж байна. Үг байгаа. Translation үсэн тэг. Translation үсэн тэг. Тэгэхээр translation үсэн тэг. Тэг чи жоосад энэ дэр байгаа юм чинь хэлсэн шүү дээ. Аха. Translation үсэн тэг.
бас тийш үсэж л үгүй. Тэгэхээр тэр лайв гэсэн юм.